сүүн соёлын түгээн сүү хувьцаат компани. Оройн төргийн эрхэм хүнд үзэгчтэй. За баримт киноны цувралуудын үргэлжлэлээр байна. За манай энэ цуврал нэвтрүүлгүүдийн та бүхэнд хүрэхэд гүн дэмжлэг үзүүлж ивент гэсэн сүүн соёлыг түгээгч сүү хувьцаат компанидаа баярлан талархснаа илэрхийлье. За энэ оройны өдөртбөрөөрөө бид Ариун номын эрэлд гэсэн ийм түүхэн баримт киног та бүхэнд үзүүлэхээр бэлтгэлээ. За энэ Ариун номын эрэлд гэдэг энэ баримт кино бол юу гэхээр одоо түүхэн олдлууд дээр түшиглээд одоо эртний монголчууд одоо ганцхан бас тийм шүтэн одоо ганцхан бөө ч юм уу буддын шашин ч юм уу тийм байсангүй. Эднээр хязгаарлагдсангүй. Бүр төргийн үед киданы үед эзэнт гүрний үед за энэ христийн шашныг бас тодорхой хэмжээнд шүтэж явж байсан юм байна гэдгийг түүхэн баримтаар одоо харуулж үзүүлсэн ийм баримт киногаа 13 дугаар зууны төгсгөл үеэр ч байт юм уу манай христийн шашны манай Монголын одоо христийн шашин гэж ярьж байгаа. Өөрөөр хэлбэл одоо Монгол руу Аз руу орж ирсэн Нестор шашин. За энэний төлөөлөгч энэний тэргүүнийг баруунд Францын хаан хүлээж авч уулзаж, Английн хаан хүлээж авч уулзаж, Ватиканы одоо их хамблам зориуд хүлээн авч уулзаж, бүр хажуудаа байлгаж, маш их хүндэтгэлтэйгээр ингэж одоо харсаж байсан тухай өгүүлж байна. За мөн одоо манай одоо Хрээд аймаг за одоо энэ өвөр Монголд байгаа Эрхүүд аймгийнхны үндсэн дээд одоо шүтэн одоо Нестор шашин байсан байна гэдгийг одоо яг одоо баримтаар үзэж байгаа энэ кино. Энийг бол одоо шашин одоо сурталчилж гин гэж ингэж ойлгож болохгүй. Энэ бол түүхийг бид үзүүлж байгаа. За одоо жишээл одоо буддын шашин Монголд хэдэн онд хэдийн үеэс эхэлж оржиж хөгжиж одоо ямар шатан дээрээ явагдаж байгаа тухайч бас баримт кино хийх юм төсөл бас байж байгаа. Яг энэ хүрээнд хийгдсэн Ариун номын эрэлд гэсэн энэ киног та бүхэн үзэж сонирхно. Зуныг өртөөлсөн цаг хугацаа энийг тал нутгийг илээж чадсангүй. Морин шуурга, цас бороо, аянга цаглагаан хүртэл тэнэн их цоог нь хот ойлгосонгүй. Энийг тал нутаг сайн муу бүгдийг өөртөө шингээж үнэн гудал бүхнийг өөртөө агуулжээ. Гагцгүй эндэл түүний сүр хүч оршно. Агуй сүрхүч. Нүүдлийн иргэншлийн томоохон төлөөлөл болж дэлхийн түүхэнд бичигдсэн монголчуудын донд загалмайтныг игдэх христийн шашин онцогийн хэд хэдэн үе шаттайгаар дэлгэрсний түүхэн улмөр талмуудын захиц гараас уул хадны дурсалт зураг археологийн олдруударч илэрдэг. Манай эртний 9-р зууны үеэс өрн зүгээс христийн шашны Несторын урсгалыг дэлгэрүүлэхээр номлогч нар ирсэн төдийгүй 8 Хрээд аймгийн нүүдэлчид түүнд гүн итгэл бишрэлтэй байсан тухай Рашид ад-Дины судрын чуулганд тэмдэглэн үлдээжээ. Нэмэх тэмдэгч гэж байгаа загалмаач гэж яриад байгаа энэ тэмдэг бол хүн төрөлхөдний хувьд маш эрт өссөн. За одоогийн Баттай баримтаар бол
дундад чулуун зэвсэг юм мезолитийн сүүл неолитийн үед үүссэн гэж үздэг. Монгол нутагт одоогийн байдлаар мэдэгдээд байгаа одоо хамгийн эртний тэмдэггүй Увсан аймгийн Зөв Хангай сумын нутаг Зураагийн улаан хад гэж байгаа. Энд дөрвөлсөн тэмдэг байгаа. За энэ тэмдэг бол өнөөгийн Монгол улсын нутгаас гарахад 10 хэдэн газраас олдсон байна. За энэ дундаас яг христийн шашин одоо дэлгэрсэн хон хэрэгжилж байсан тэмдгүүд бол бас бий л дээ. Жишээ нь Ван хаан тойрол бол ийм христ тэмдэгтэй байсан, энийг шүтэж байсан. Энэ бол төвхөн тусгасан тодорхой баримтууд. 10 хэдэн христ тэмдэгтэй байгаа юм л да. За эндээс бас нэг 7-8 ч юм уу яг христийн шашинтай холбоотой зүйлсэд гарч ирж байгаа. Тэгэхээр нэгэнтээ байгаа зүйлийг бол яд үнэн байдлаар нь шинэ тухайн бол ерөөсөө үнэн бодтойг л ирэх ёстой шүү дээ. Энэ талаас нь авч үзэх хэрэгтэй юм аа. Нестрийн шишиг яагаад орон зүгрүүд илгэрвэ гэдгийг авч үзэх юм бол бас 6 дугаар зуун 7 дугаар зуунаас ахуулаад Арабын Мухаммедийн шашин хийхэд илгэрэх болсон. Яг энэ нь шахагдж орон зүгрийг хийхэд төгсөн юм а. Энэ нь явсаар нүүдэлчдийн бидний өвөг дээдсийн түүхэнд бас хэмжээгээр энэний нөлөө орж ирсэн юм байна. Энэний номлогч нар бидний өвөг дээдсийн дотор орж ирж ээж сургаал номлоо айлтж ээж. Ийм ч учраас энэтэй холбоотой дурсгалууд үлдэж дэв баримтууд үлдсэн байх нэ. Нестер гэдэг маань бол зүгээр христийг номлогч хүн шүү дээ. Одоо христийг мэдснээс хойш 300 гаруй жилийн дараа төрсөн христийн номлолыг номлодог юм хүн христийн сургаалыг тайлбарлах нэг цоон шинэ урсгалыг бий болгосон. Түүнээсээ болоод тэгээд өөрийнхөө тэр нутаг христ үзэгчдийн нутгаас шахагдаж гарч ирсэн юм байна. Христийн шашны нестрийн урсгал Азад нэвтрсний гол үүрэг гүйцэтгэсэн газар бол торгоны зам байсан гэж ном бүтээлдэгдсэн байна. Торгоны замаар дамжин орж ирсэн христийн шашны нестрийн урсгал нь одоогийн Багдад хотод төвтэй байсан бөгөөд Аз Европыг холбосон газар зүүн хувьд ашигтай газар нутагт байрлаж байсан юм. Алапен бол дорны чуулганы санвартан бөгөөд манай эртний 6 дугаар зуунд тан улсад шашин дэлгэрүүлэхээр суурьсан байдаг. Манай эртний 6-аас 8 дугаар зууны үеийн тан улсын түүхээс харахад тэд томоохон хотуудад шашин дэлгэрүүлэх үйл ажиллагаагаа амжилттай явуулж олон тооны итгэгч нартай болсон тухай бид түүхээс харж болно. Гэхдээ тэр олон тооны Христэд итгэгч нар бүгд хятад үндэстнүүд байсан уу эсвэл өөр үндэстнүүд байв уу гэдгийг судалсаар байна. 9-10 дугаар зууны үеэс бол одоо Хэрэг 8 онгууд зэрэг эртний Монгол авах аймагуд анхлан гүн христийн шашны энэ стор урсгалыг хүлээн авч дагаж бишрэх болжээ. За энэ талаар бол түүхийн сурвалж бичгүүд бол хангалттай байна. За тэр ч байтугай энэ археологийн зарим дурсгалууд одоо бидний үеийг хүртэл хадгалагдж үлдсэн байх юм аа. Амьдрал үргэлжилсээр хүмүүс инээж, уйлж, уугаж, хайж, итгэж биширч байна. Халуун нутагт мармандж байна. Үнэн эрэлд үргэлжилсээр. Несторчууд бол манай эртний 5 дугаар зууны хамгийн том чуулганы нэг Константинопол хотын тэргүүн бишоп Несторыг дагагч христийн шашны бүлэг юм. 6 дугаар зууны үед хятадын тан улсад дэлгэрсэн бөгөөд төрийн шашин болтлон нутагшсан юм. Тэд сэр хилээр хүндэтгэл мөргөлөн явуулдаг байжээ.
Ховд аймгийн Мөнх хайрхан сумын улаан толгойн сэр бичгийн дурсгал юм. Тэгээ энэхүү бичгийг 1988 онд манай археологч Баяр нутгийн иргэдийн тусламжтай олж илрүүлээд энэхүү бичээсийг анх олон нийтэд танилцуулсан байдаг. Энэхүү сэр бичгийн дээд талд Христийн шашны загалмай тэмдгийн хэлбэртэй дүрс байгаа нь сонирхолтой бөгөөд дундад эртний Монголын Хэрээд, Найман, Онгууд зэрэг аймагуудын дунд Христийн шашны урсгал нэвтэрч байсан мэдээ баримттайч холбон үзэж болох талтай. 2015 онд Осава, Хүндэв, Сайто, Такахаши нар хятад сэр 2 бичээсийг тодруулж бичээсийн хэв хуулгыг авч уншиж тайлсан байна. Нэгдүгээр сэр бичээсийн утга нь Библийн хуучин гэрээ номны дуулал 68-ын 5 дугаар ишлэл өөрийн ариун газарт байгч бурхан юм. Грекийн тооллын 1609, нийтийн тооллын 1298 он гэсэн бол хоёр дахь сэр бичгийн дурсгал нь Иерусалимыг уулс хүрээлэн байдаг. Өдгөөгөөс мөнхөд хүртэл өөрийн хүмүүсийг эзэн хүрээлэн буюу дуулал 125-ын 2 дугаар ишлэлийг сэлжээ. Улаан толгойн сэр бичгийн хятад бичигт Дадагийн 2 дугаар он 6 дугаар сарын 18 дахь өдөр буюу 1298 оны 7 дугаар сарын 28 гэсэн оныг тод бичээд Гаутоны удирдсан дайны үйл ажиллагааг тэмдэглэжээ. Гаутон бол онгуудын хан Жорж бөгөөд Христийн шашинт хан байсныг тэмдэглэдэг. Эмээс энэ хатны хятад бичээс мөн адил Христийн шашинт Онгууд аймгийн түүхийн нэгэн баримт юм. Энэ сэр бичээсний тухайд ярихлаа яалч шашны тухай ярих болно. Шашны тухайд ярих гэхээр Христийн ертөнцийн тухай ярих болно. Христийн ном бол хоёр тэр ойрох дорндоос өрн рүүч төгжсэн. Энэний яг номд бол Христийн сургаал номлолыг дэлгэрүүлэхэд ашиглаж энэ бичээс үүсэж хөгжиж дэлгэрсэн байдаг. Өнөртний бэлэг тэмдгийг өөртөө шингээж их талын дунд онцгой содон харагдах боржин хат дааган чулууны нууцлагдав. Эрэл хайгуулын зах сэжүүрийг элгэн дэм төвөрсээр Баян Хонгор аймгийн Баян булаг сумын төвөөс холгүйхэн оршно. Энэхүү дурсгалын онцлог бол дөрвөлжин тэмдэглэгээтэй Несторын урсгалын загалмай тэмдэг байдгаараа онцлогтой мөн чулууны эргэн тойронд байгаа 80 орчим одоо дугуй цохилтууд бол бас энэ чулууны дурсгалыг сонирхолтой болгож байгаа. Он цагийн хувьд бол 8-аас 12 дугаар зууны үеийн 8-ны ханилегтай холбоотой болов гэж ингэ судлаачид үзэж байгаа. Несторын шашны нэг онцлог нь Христ тэмдэглэгийг тойруулан чимгэлсэн үрлэн модууд байдаг юм. Энийг нарны хүрд хэмээн дээдлэж дахин шүтдэг байсан нь олон түүхийн олдруудаас харж болох юм. Талнуудад энэ мэд олон нууц хадгалагдсаар өнгөрсөн зууны үдэс зурдлын хүлээс тайлагдаж хүмүүс зөвхөн өмнөнийг хайх эрэлд орцгож байна. Баян Дэлгэц аймгийн Сагсай сумын нутаг Дайн нуурын эрэгт 6-аас 8 дугаар зууны үед оршин тогтнож байсан эртний Түрэг улсын түүхэнд холбогдох нэгэн хүн чулуун хөшөө байдгийг нутгийнхан
Баярмбаатарын хөшөө гэж нэрлэдэг. За энэ бол нэлээд нарийн хэстэй хүн чулуундаа тооцогдсон нүүр амны хэлбэр хүн дүрсэлж байгаа энэ хэлбэр эмэг чихний хэлбэр эдэр бол маш нарийн хэстэй ийм чулуун дурсгал байж байгаа. Нийт хүн чулуунд ерөнхийдөө давтагддаг энэ зураглал бол энэ байхгүй. За мөн одоо ингэрийн зүйлт нь бол маш ховор тийм олон тохиолддог одоо зүйлт дурсгалын хэлбэр биш учраас хийцээрээ бол бас судлаачдын анхаарлыг татж байгаа. За Баримтын гүшүүн энэ үзүү цээж ингэрт одоо зүйлсэн дүрслэл нь шууны хэлбэртэй маягийн дүрслэл байгаа. За энийг одоо юу байж болох талаар бол археологч бол янз бүрийн санал гаргасан байдаг. За энэ дотроос бол Монголын археологч доктор Сэр бодж байгаа бол анх эртний түрэг хэлт аймагуудын дунд христийн шашин дэлгэрч байсантай одоо холбож үзэж за энийг бол загалмай тэмдгийн нэг хувилбар байж болох юм а гэсэн саналыг бол анх төвшүүлсэн байдаг. За зарим нь мөн одоо шууг дүрссэн байдаг. Энд одоо бүргэд юм уу хүчрхэг юм байдлыг илтгэсэн юм шууг дүрсэлсэн загалмай бол нэлээд болцсон байх юм а. Баярмбаатарын хүн чулууны энгэр дэх шууны дүрстэй яг ижил хүрл шуган загалмай бүгд найрамдах хятад ард улсын өвөр Монголын өртөн засаг орны үндэсний түүхийн музейд хадгалагдаж байна. Манай нэстрийн шачин там бол тийм түүний бол одоо юу гэж хэлж байна гэдэг бол хас гэж хэлж байна. Хас тэмдэг гэдэг л ийм нэр байж юм мэднэ. Тэр бол энэ манай энд бол яг жинхэнэ нэр нь бол ямрын гэдэг. Манай энд одоо Ариун дэлгэрж байна. Одоо өстөр яваарай бүгд байж мэднэ. Одоо нэ морин тамгаа тэнгэр тийм хөгтө хийдэг. Тэгвэл одоо морин дохом ширдэгтэй бүр юм ойдог. Тэгвэл манай энэ захар хүн одоо энэ эрхүүдийн нэстрийн шашны шүтдэг энэ хүн бол өгчий яахан хэлэрэн дээр маань хөр дээр бол тэр зурд тавьдаг. Энэ юмэжин садийн өгсөн хүн тавьж юм бомбалдаг. Ийм сайхан хэлээ энэ нэг ямар гэдэг нь бол одоо нэстрийн шашны бүлэгтэнд авчиж бол орхигдож болох шиг байна гэж үйл байх мэн л. За Архангай аймгийн Эрдэнэ мандал сумаас баруун хойшоо 35 км орчим газар 2016 оноос энэхүү дурсгалыг одоо нээж илрүүлээд байна. Тэгээд энэхүү дурсгал бол манай эртний 6-7 дугаар зууны үед Төв Азийн нутагт орж ирсэн историйн урсгалын одоо загалмай тэмдэг бөгөөд ижил төстэй ийм дурсгалууд бол Төв Азийн нутгаас нэлээдгүй тоогоор олддог. Одоогийн Булган аймгийн нутаг Намнан уулын Сүүжийн даваа гэдэг газраас олдсон 780 оны орчимд холбогдох рууны бичээст Уйгур хааны Нестор шүтлэгт нэгэн түшмлийн тухай өгүүлсэн бичээсийг олж илрүүлсэн тухай Рамстедийн тэмдэглэлд үлдэж байна. Рамстед тэгээд ханд бангийн хүрээнд айлчилж Монголын Алтан уургийн ноён ханд бангаас түүний нутагт байгаа төгс дурсгалын соёлын олдууруудыг судлах талаар одоо санал хүсэл тавьж ирсэн. Тэгэхэд бол ханд бан бол шууд тгий та судал яв гэсэн ийм зүйлийг бол бас хэлээгүй байсан, бас бодол хийж ирсэн. За тэгээд Рамстед бол одоо ханд бантай ойртох, түүний сонирхлынхаа дагуу яриа өгдөх, асуултанд нь хариулах, за ер нь иймэрхүү байдлаар ойртсоор байгаа. Тэгээд өөрийнх нь бангийн хүрээний тэр хавцах нутагт бол судалгаа хийх ийм зөвшөөрлийг олж авсан юм байна. За тэгээд түүнийхээ дагуу бол энэ сүүч хамтны энэ бичээсийг бол олсон. За энэ бол тухайн үедээ бол Монголд бол цоо шин зүйл байсан юм байна. Харин түүхэнд Хэрэдийн түүхэнд нэр нь үлдсэн хамгийн эртний хаан бол Маркус юм.
10 дугаар зуунаас Хэрэдийн Маркус хоёр хол хүртэж Христосын шашинд орсон гэх бөгөөд тун удалгүй тэдний хөрш 8-чууд Христосын шашныг хүлээн авсан нь тэдний зарим хатад Христийн сойрхол нэртэй байснаас мэдэгдэнэ гэж тэмдэглэн үлдээжээ. Хэрээд аймгийн өвөг дээдэс болох Маркус хан гэж одоо түүхэн тэмдэглэгдсэн хүн Константинополд очиж Христийн шашныг одоо хүлээж авсан тухай бас зурс мэдээ байдаг. Христийн шашны маш эртний хэлбэр болох тэр Нестрийн урсгал бол ингэж монголчуудын дунд тэр цагаан татаруудаар бас дамжиж одоо төгөж дэлгэрч ирсний жишээ нь Хэрээд болоод 8 мэрэгд нарт бас энэ шүтлэг тодорхой хэмжээгээр уламжилж байжээ гэж үзэж болох баримтууд хадгалагдаж үлдсэн байна. За тэгэхээр Хэрээд аймгийн ноёдууд хаадын угсааныхан хатад гүнж нар энэ Нестрийн шүтлгийг одоо бас шүтэж байсан зарим одоо баримтаар хожимын баримтуудаар бол тодорхой харагддаг юм. Тэдний замд тайлагдаагүй олон нууц бий. Нууцлаг үнэнч бий. Хожим нэгдэх юр бусын гайхамшигч бий. Хамгийн чухал нь тэд зөвхөрлөлтгүй ирж хайж бас урагшилж байгаа итгэл найдвар төрүүлж байлаа. Тал нутагт хамгаас чухал нь итгэл найдвар байжээ. За Монгол орны өмнөд нутгаас олдсон Христийн шашны түүхтэй холбогдоход өөр нэгэн дурсгал бол өмнө Говь аймгийн номын сумаас олдсон бүрэн оршуулга байгаа. Тэгээ энэхүү оршуулгыг 2008 онд Монгол Улсын их сургуулийн археологи экспедиц малтаж тухайн үеийн Христийн шашин шүтдэг эмэгтэй иж бүрэн дурсгал болохыг баталсан байгаа. Буушнаас бол хисаагаар хийсэн юм загалмай маш өчүүхэн юм загалмай бол олдсон. За энэ загалмай бол яг тэр хүний цээжин тушаа байсан одоо ингэртэй зүүж байсан байгаа. За энэ загалмайн зэрэгцээ мөн чулуугаар хийсэн сувс одоо зүйлтнүүд за мөн явуу чимэглэл эмэг хүрэл тол зэрэг юм олдрууд олдсон. За энэ булшны оршуулгын зам үйл болоод мөн олдорын байдлаар бол харьцуулсан судалгаагаар 13-аас 14 дугаар зам гэж онцгой тогтоосон байгаа. За тэр булшнаас гарсан одоо хүний биеинд бол дээр хувцсны үлдэгдэл байсан. За энэ хувцсыг үйлдсэн тормын нэхээс хээ чимэглэл нь бол яг одоо Монголын эзэнт хүрэн за Юан улсын үеийн энэ торог нэхэстэй бол ижилсэж байгаа. За тэгээд бид бол энэ их үгний булшийг бол үзэхдээ энэ бол тэр Христийн шашинд ялангуяа Хэрээд аймгийн нэгэн эмэгтэй оршуулга байсан болов уу гэж одоо ингэ таамаглаж байгаа. Мөн Дорнот аймгийн нутаг дах нэгэн булшнаас 13 загалмайн дүрсмхий чимэглэлтэй мөнгөн аяг олдсон нь 12-оос 13 дугаар зууны үед хамаарах өвөрмөц олдор юм. За энэ аяг бол тэр оршуулгын зам үүлийн хувьд энэ аягыг бол ингээд хэлбэр дүрсийг эвдэж зориуд одоо шамшилгаж ингэж тавьсан байгаа. Тэгэхдээ энэ бол нэг юм торгон уутан дотор байсан. За энэ аяг бол хийцэн үед одоо нэг игэл боловч хээ чимэглэлийн байдал нэлээд анхаарал татдаг. Энэ амсрыг дагуулад монголчуудын уламжлалтын эвэр уулзаар чимэлсэн. За гэхдээ энэ эвэр уулзнуудын хоорондын зайд бол жижиг юм загалмай тэмдгүүдэд зогсон. За тэгэхээр энэ мөн л одоо дунд төсний Монгол аймагуд тэн донд энэ Христийн шашин дэлгэрч болсон бид олдрууд хэлж болох юм. Номын сумын нутаг дугаар заставын өдөө модны гол хэмээх газраас олдсон Христийн шашны түүхэнд холбогдох өөр нэгэн дурсгал бол Титэн маягийн дүрс юм.
онцлогийг тасралтгүй үргэлжлэх он цагийн хэлхээ гэж ярьдаг. Тэгвэл түүх он цагийг тасралтгүй хэлхэн үргэлжилж байна. Итгэл найдварын ярилж ялгаагүй. Арван дугаар 100 их эзэн Чингис хааны байгуулсан Монголын их төр тулс 200 орчим жил тасралтгүй угсаа залгамжиж Аз Европын олон орныг захирч байлаа. Гэхдээ зүгээр нэг захирсангүй хүн төрлөختний түүхэнд эн хамглан тогтоосон байдаг юм. Монголын эзэн төрний тогтоосон энэ эн хамглангийн мөн чанар нь ах уй соёл, шүтлэг бишрлэр өвөрмөц онцлог бүхий улс орнуудыг өөр өөрийнх нь өв соёлоор хүндэтгэж нэгэн аял савд багтааж чадсан Монголын эзэн төрний гол нууц байлаа. Монголчууд зөвхөн баялдан давааллыг хийж байсангүй тухайн улс орнуудад өөрийнх нь шүтэх бишрэх эрхийг нээж нээлттэй явуулж өөрсдийн нь ахуй соёлыг өвлөн залгамжлуулж өөрсдийнх нь улс оронд шин соёлын бүтээн байгуулалтуудыг хийлгэж байсан. Перси ертөнц буюу лалын шашны ертөнц, Алтан ордон, Христосын шашны ертөнц улс орнууд, Замунд орон дахны даосизм күнзийн сургаалтнуудын ертөнц, энэ бүгд бол нэгэн дээвэр дор инкам олон орчин тогтнож байсан тэр түүхэн цаг үе бол 13 дугаар зам. Энэ урд өмнө байлдан дагуулагчд бол эзэлж авсан орондоо өөрийнхөө шашин сурталыг тулган хүлээлгэж байсан. Харин Чингис хаан бол тэр тухайн орны шашин шүтлэгт хүндэтгэлтэй хандаж тэр шашныг дэмжих, хөхүүлэх бодлого баримталж байсан. Энэ бол дэлхийн хэмжээний эзэн тулс байгуулахад бол нэг гол хүчин зүйл болсон гэж үздэг. Монголын хаад ийм л үзэл санааг баримталж байлаа. Харин Ариун хааны эмхээс ахуулаад Христийн шашин шүтдэг их хатын тухай нэлээд мэдээ бий. Өргөг өөрийн дуртгалдаа инхүү тэмдэглэсэн байдаг. Хаан өрн дахин руу аялаад ирсэн, аян данд яваад ирсэн олон тооны хүмүүсийг олзолж авсан. Түүний дотор Вэлгээлэн бүшээ алдарт уран дарахныг ээж нь гуйсаар байгаад түүнийг авсан гэсэн мэдээ болоод. Францын дархан Вэлгээлэн бол тэн мөнгөн мод босгохтой бол оройд нь бол ангиал бурхныг залсан байгаа. Энэ юу харуулж байгаа юм гэхдээ зэрэг их Монгол улс бол олон шашныг хүлээн зөвшөөрч байсан. Тэрний дундаа ер нь Христийг хүлээн зөвшөөрч байсны баталгаа юм л да. Дэлхийн хямдрал Монгол Сваровский брэнд 50% хүртэл хямдруулсан. Үл талигдах нууцлал, итгэл даах чанар, Topset Home. Гүзээлхэн жимстэй, хад жимстэй, энгийн 3 төрөл бүхий шин суулгаатай амтлаг тарг. Амталж үзсэн үү? Амтлаг. Сорилт бүхэн шин дурсамжийг бүтээн. Ад жаргалтай дурсамж бүрт амуури хамтдаа. Зугаатай амт амуури. Гүзээлхэн жимстэй, хад жимстэй, энгийн 3 төрөл бүхий шин суулгаатай амтлаг тарг. Амталж үзсэн үү? Амтлаг.
Сорилт бүхэн шин дүрсэмжийг бүтээн. Ад жаргалтай дүрсэмж бүрт амуури хамтдаа. Зуны зугаатай хамт амуури. Үл талигдах нууцлал, итгэл даах чанар, Topset Home. Дэлхийн хямдрал Монгол. Сваровский брэнд 50% хүртэл хямдруулсан. Соргогдсон мэхий хатан төрийн хэрэг явдлыг үнэн шударгаар явуулж байсан тухай ЖБН-ээс ахуулаад маш олон төвчид тэмдэглэн үлдээсэн байдаг. Түүний нөлөөгөөр том хүү их хаан мөнхөнч Христ итгэгч хөдөлгөтэй хэмээх охиныг хатанд өргөмжилсөн байдаг. За соргогдсон хатан бол өөрөө бол Христийн шашны Нестерианы шүтдэг хүн байсан гэж бол гадныхан тэмдэглэсэн байдаг. За Рашид Азийн ЖБН ертөнцийн байлдан дагуулагчийн түүх Марко Поло, за Судрын чуулган, Монголын нууц төвчгээд олон сурвалжуудад бол энэ хатны үйл ажиллагаа, тэний үйл хэргийн талаар бол бичиж тэмдэглэсэн байдаг. За энэ хүн бол зөвхөн өөрөө Христийн шашин Нестерианыг шүтээж зогсохгүй бусад шашныг шүтдэг хүмүүсүүдэд маш их хүндэтгэлтэй ханддаг. Түүний нэг хүү хулгуу бол хулгуугийн Илхатын хаант улсыг байгуулж одоогийн Иран, Персийн нутагт бол захирч сууж исэн. За тэнд бол лалын шашны сургуулийг байгуулж хатны сургууль гэж бол хожим нэрлсэн байдаг. За ер нь бол Монголын экстэц нар за хаадууд за түүний хатад бол энэ олон шашныг хүндлэх, хүлцэнгөө хандах, түүнийг сүрсэд бишрэх, тухайн шашны аль дэвшилттэй зүйлийг авч хэрэглэх ийм зүйлийг дээр бол маш их ухаалаг бодлого баримталдаг байсан. 1145 онд загалмайтны 2 дугаар аяндаа лалан ертөнцийн эсрэг бэлтгэгдэж байх үед Европ дахина Христ итгэлт хүчрхэг нэгэн хаан дорн зүгээс морилон ирж байгаа тухай цуу яриа анх удаа гарсан байдаг. Тэр хааны нэрийг Престер Жон гэдэг ажээ. Монголчуудын өвөг дээдс гэгдсэн хятадны Ляо улс гэж байгуулагдж байгаад 1120-ад оны үеэр зөрчдүүдэд халагдаж задран мөхсөн түүхтэй. Ингээд Ляо улсын нийт ард түмэн болох хятадчууд хэд хэд хуваагдаж нэг хэсэг нь Елүдаши гэдэг удирдагч ноёныхоо удирдлагад ор алс өрн зүгт нүүдэлж оцсон байдаг. За энэ явцад Елүдаши хэмээх тэргүүлэгчийн тухай домог цуу яриа Европт хүрчсэн байгаа тэр юм аа. Өөрөөр хэлбэл энэ хүний нэр Престер Жон гэдэг агуу их Христийн шашныг ивэн тэтгэгч их хүний нэрээр Европын гүнд хүрч тэрслүүд лалын шашны төрөмгийллээс авран хамгаалнаа гэсэн ийм цуу яриагаар тархсан түүхтэй баг. За үүний дараа 100 жилийн дараа бас ийм цуу яриа Европ дахин сэргэж хүчээ авсан байгаа. Бас лалын ертөнцийн төрөмгийллийн эсрэг Европын ард түмнийг Христийн шашныг авран хамгаалах их ивент тэтгэж ирэх нэ гэж Престер Жон хэмээн нэрлэдэг юм байна гэж 100 жилийн дараа дахин ийм яриа суу гарсан. За энэ нь бол юу байсан бэ гэхээр монголчуудын сайн мэдэх Ван хаан. Дугаар зууны түүхэнд хамгийн нөлөө бүхий өөрөг гүйцэтгсэн Ван хаан тойрол. Тэр үнэхээр Престер Жон мөн бол түүхийн олон эдрээ тайлагдж мэдгий. Эртний домог гэж үзсэн түүхч үнэн болж хувир. Найман 100 гаруй жилийн тэртех хүлэгийн байгуулсан ил хаан тулсын үед зоосон мөнгө хийх урлаг сайжирч хамгийн олон хэлбэрээр гарсан байдаг нь олдсон юм. Харин Абага хааны үеэс эхлэн
зоосны нөгөө талд цорын ганц эцэг хүү Ариун сүнсний нэрээр амин гэж арабаар тэмдэглэн загалмайг дүслэх болжээ. Несторын шашин илэрхийлэх ийм зоос Илхант улсын угсаа залгамжилсан хаадуудын үед үргэлжилсээр Газаны хаанчлалын үед цаасан мөнгө гарах болсноор эслэгдэжээ. Тэгэхээр энэ бол юу харуулж байгаа Абга одоо хааны үеийн эхлээд Монголын хаадуудад Монголын эзэнт улсын эрх мэдэлтүүд бол Христосын шашин их зах нөлөө үзүүлсэн бол таарна. Тэгэхээр ер нь бол одоо өгөөдөө хааны хатан дөргөн хатан дараа нь Гүй хааны хатан тэр хаймш гэдэг энэ хаадуу тэгээд дараа нь ил хаадын одоо Абга аргун одоо тэр ядангуяа газан тэр хаадууд хаттууд нь өөрсдөө их Несторын шашинд их одоо талархалтай ханддаг, тэрийг дэмждэг, тэр шашныг одоо өөрсдөө хөвтдөг юм бай. Тэгээд тэр нь эргээд нөгөө одоо хаадуудад өөрсөнд нөлөөлөд өөрөөр хэлбэл хаан төрийн мөнгөн дээр Несторын шашны одоо гэдэг тэмдэг гарах ийм одоо нөхцөл бүрдсэн гэж ингэж үздэг. Дайн самуу үл ойлголтын хатуу ширэмжилүүдэд тэд ийм нууцлаг байдлаар итгэл найдвараа заламжуулан үлдээдэг байжээ. Гэрийн тооноор тэнгэрүүд харан эзэн бурхандаа сүслэн мөргөнө. Ийм нууцлаг бэлгэдлийн сэтгэлгээ нүүдэлчдтэй л илүү холбоотой. Мен 220 онд Жүндүү буюу одоогийн Бээжин хотод нэгэн хөвгүн мэндэлжээ. Хонгууд овгийн язгууртан Христ итгэлт эцэг эх нь түүнийг Бар Савма буюу Мацгийн хүү гэж нэрлэжээ. Савма 20 орчим насндаа санвартан болж Раббан гэх золыг авчээ. Эдүгэ судлаачид Раббан Савмагийн Фаншан уулан дэх даянчин оромжигч олсон байдаг. Rabban Sama was a Mongol ambassador. Rabban Sama бол Ил хаан Аргунаас Францын хаант улс Ромын пап дэлгэсэн Монголын элч байсан юм. Өөр нэг судалгааны баримт бол Фаншан уулын загалмайтай чулуу юм. Фаншан уул бол Бээжингээс холгүй оршдог бөгөөд тэнд загалмайн тэмдэг үхээ чулуу олсон нь одоо болтол судлаачдын анхаарлыг татсаар байна. Near to Beijing. 1278 онд Йоан Гүрнээс Хувилаа хааны элчийн хувиар Онгууд аймгийн Нестор шүтлэгтэн Раббан Савма өөрийн шав Раббан Маркусын хамт Илгаадын улсыг зоржээ. Ингээд 1287 онд Аргун хаан Раббан Савмаг Европ руу элчээр илгээсний зорилго нь өрнийн Христийнхэнтэй холбоо тогтоож Мамлюкийн Ислам улсыг байлаар мордон Иерусалимыг чөлөөлөх явдал байлаа. Тэрээр Франкын хаан Филипп, Английн хаан 1-р Эдуард нартай уулзаж Аргун хааны саналыг уламжилсан байдаг. Сурвалжид тэмдэглэснээр Раббан Савма тэнд эзний зоогийн ёслолыг удирдсан гэж дурджээ. Энэ газрын нэр Базилика ди Сан Джованни. 1288 оны улаан өндөгний баярын үеэр Раббан Савма Марк нар Хувилаа хааны элчээр ирсэн. Тэднийг элчээр илгээсэн шалтгаан бол пап болон Европын хаадуудтай уулзаж Иерусалимыг эзлээд байсан лалын шашинтнуудыг дарах улс төрийн зорилготой байсан юм. Раббан Савма Ромд 2 удаа ирсэн. Эхний удаа ирэхэд пап нас орсон байсан бөгөөд хоёр дахь удаахан ирэхэд нь пап 4-р Никол сонгогдсон байлаа. Тэрээр папын зөвшөөрлөөр улаан өндөгний баярын үйл ажиллагаанд эзний зоогийг удирдах эрхийг өгсөн байдаг. Энэ үйл явдал бол Монгол болон Ромын хоорондох харилцааны эхлэл гүүр тавьсан үйл ажиллагаа байлаа. Хожим Аргун хаан Раббан Савмыг ихэд хүндлэн элчээр босож ирснийхэн төлөө түүнд
хааны өргөөний хаалган тушаа сүм барьж өгсөн гэдэг. Аргун хааны Рабан савмын хуурга зориулан босгосон сүм Жухам хаан ямар хэлбэр хийцтэй байсан нь тэмдэглэгдэн үлдсэнгүй. Бодвол он цагийн ирэх хэрэг явдлын улмаас үгүй болсон bijээ. Хоёрдугаар зууны сүүл үеэс монголчууд оюун санааны хорионоос тавигдлаа. Тэдний өмнө эрх чөлөө, итгэл үнэмшлийн шинэ амьдрал үүд хаалгаа нээлээ. Гэхдээ түүхийн эдрээ гашуун сургамжаа тэд мартсангүй. Хамгийн эртний христчдийн үр хоочос эрхүүдүүдийн түүх. Эрхүүд овгийнхны үр хойчис өдгөө Өвөр Монголын Өртөн зас хорны Ордос аймгийн Үүшин хошуунд 300 орчим өрх айл оршин сууж байна. Энэ овгийнхан өөрсдийн шашин шүтлэг зан заншлаан нилээдгүй судалсаар иржээ. Жүлээ тоон төмөр хаан Бээкингээд өхөрөн гарсан дараагаар нэг улсын чирэг гормдоны Монгол чиргийн хөөж олонтой явж. Танаас үлдсэн кентонны онгодхон бас Монгол чиргийн дотор бас нэг үлдэг Монгол онгодхон байж. Тэгвэл тэд одоо сега мөлөөсөө чирэгт байгууч нэг улсын чирэгт барагдахаа сайгаад мөл хогоом бол онгод гэж хэлэхгүй. Тэгвэл эрхүүд энэ сажин нэрээр юм бол өөрийн ханын нэр бодоо ингээд өгдөө. Тэгвэл хааны бид бол эрхүүд хүн онгод хүн гэсэн гэдэг нот. Ам болон бусад их сурвалжаар эрхүүдүүдийн өвгдээс сорогтон бүхий хатнаас улбаатай гэдэг. Тэгэхээр тэд үнэхээр хамгийн эртний христч монголчуудын үр хоочис мөн болж таарлаа. Яг одоо ихээр хүүд дээр үеэс нь ихээр хүүд гэдэг нь энэ нь бол хашим одоо манай эрхүүн шашин Монголд орж ирсэн хойд тухам одоо онгодоор дамжсан юм уу эсвэл 8-аар дамжсан юм уу би үгүй 8-аар дамжсан бол боломж байна. 1649 онд Манжичин улс хошуунуудын шинэ хуваарлалт хийж Ордсын баруун өмнөд хэсгийг Үүшин хошуу гэж нэрийдэн 10 харьяа байгуулахад бүгд овгийн нэрээр хэрэгэлсэн тул эрхүүд овгийнхан цахрын дотор багтжээ. Энэ ямар учиртай зураг гинэ? Энэ бол христчийн шашны зураг. Оройхол 9 тэнгэрээс буугаад ирээд хамаг голонд бол тэр биш та тэр модо тэр ямар модо гэдэг л одоо их тэнгэрийн их хав юу гэдэг. Манай Үүшинд бол 1580-ад оноос бол шарын шашинд орсон. Түүнээс өмнө бол бүр бөөгийн шашинд. Тэгвэл мануу ирсэн ирэхэд бол мануу дахид энэ бол бүр энэ историйн шашинд. Энэ бол Жангваадын сүмөгч. Одоо Жангваадыгч бол энэ манай дээдэс байгаа. Инх хамуулан энэ үед инх хамуулан хаан жангшиж яваад одоо нэг газар цогцолгоод энэ дэр сүм байгуул таны хойд өөр хож сайн болно гэд одоо сүм байгуулад бурхан шашинд орж шарын шашинд орсон. Анхны сүм. Энэ эрхүүдийн анх одоо шарын шашинд орсон сүм байгаа.
одоогийн өвөр Монголын нутаг ордсын бор бургасанд нутгийн дахилчаар илгээгдэн ажиллаж байсан эцэг Амтаа Мастаерийн тэмдэглэснээр эрхүүдийн шашин суртахуун бол нэгэн зүйлийн нууцлаг ном юм гэжээ. Энэ нь Библийн судрыг хэлж байгаа бөгөөд сэр хэл дээр бичигдсэн учраас зөвхөн багш нь л тэдэнд дамжуулдаг байж. Яванда номын утгыг мэдэх хүн цөөрч зөвхөн шүтээний хэлбэртэй болон үлджээ. Энэ номыг хия нээж болдгоо гэж л одоо хэлжсэн шүү дээ. Тэдний дахид өгнө багш нь явардвал нээсэнгүй юм гэж одоо ингэж хэлж байлаа. Зөвхөн хуудсарчуулаа гэдэг дээрээсэн бол шинэ торгоо авчираад одоо энэ шудрын тэр номын гадрыг бол одоо дээрээс нь давхарлаа л. Ингэж гад бол том юм нэг давхартай юм нэг ном байсан. Түүхийн хэд хэдэн үед өөрсдийн шашин шүтлэгэн хэвээр нь хадгалах боломжгүй байсан хэдий ч тэдний дагаж мөрддөг зүйлсэд загалмайн шашны зан үйлүүд хадгалагдсаар байжээ. Тэд уламжлалт шүтлэгэн нууж өөр шүтэн дахих болсон нь явандаан өөр хоорондоо холилдож жинхэнэ шүтэний үгүй болжээ. Тэр улаан тамтан манай их ахынд tagaжсэн. Тэр үедээ бол одоо батотархуул тэр яг сега юуны өнөд байколе. Сега Ариун номын байколе. Ариун номын оронд нэг улаан tagad тангууд содор бай. Мань улаан тулаа танаас гэ бурхан аминда байж байдаг. Чул дахиад яг ёсол төрөм бол мань үгийн усгаар байна. Такилатан бол энэ соосгад манай хату гэдүүлэн бүрэ 8 сарын 13-нд Чарльзын шинийн 3-нд Ховь сарын шинийн 3-нд бүрэ нэгдүүлдэг гэж байна. Эцэгдэн бүрэ эгэлтэйгэр бол нэг удаад нэг айлах нэг ямаа зэрзаваач ингэ tagaж. Тэр бүрэ ямаалаа такана хими. Энэ байдан ууг байсан байдалтай. Энэ ямаан алаад таксан драавор тэр ямаан махен идэцгаад явсан сайхан цагаалаад бүр тэр сонөтөн түлэжсэн. Ийм байлын мано биеэр үдээсэн. 12 дугаар зууны үеийн Онгууд аймгийн дунд Христ итгэл дэлгэрч байсан баримт олон сүмийн тойронд үлдсэн загалмайн дүрс бүхий булшны чулуунаас харагддаг. За өвөр Монголын өөртөө цохорны Дархан муумын гуушууны Батгаалга хэмээх газраас олдоод байгаа олон сүмийн тойрон дээр бид нэр ирээд байна. Тэгээ 1929 онд анх Шведийн нэрт археологч SBN экспедиц бол энэхүү тойрыг илрүүлсэн. Тэгээ энэхүү тойрны одоо үргэлжлэл судалгааг бол 1939 онд Америкийн нэр дэвтэмтэн Оуэн Латимор бол хийсэн байдаг. Тэгээд үүнээс хойш бол одоо тун удалгүй Японы томоохон судалгааны баг бол энэхүү дурсгал дээр ажиллаад за ингээд хэд хэдэн сүмийн дурсгалыг бол илрүүлсэн байдаг юм аа. Онгуудууд олон нийслэлтэй байсны нэг нь олон сүмийн хот байсан байна. Онгууд аймгийн олон сүмийн тойрын судалгааг Японы эрдэмтэд дэлхийн 2 дугаар дайны үеэр хийсэн. Онгууд аймгийн хаан Жоржийг Христийн шашинтай гэж тэмдэглэдэг. Католик санамартан Жон хятад ирээд Онгуудын Жорж хаантай уулзсан байдаг. Тэд хоорондоо маш сайн ойлголцсон бөгөөд олон сүмийн хотод сүм барих зөвшөөрөл өгсөн гэдэг. It was a wonderful beginning for me. Төв Аз дахь Христийн шашны түүхэнд толбогдох түүхийн судалгаа маань миний сайхан эхлэл байсан юм аа.
7 голын дурсгал буюу Казахстан, Кыргызстан дэх 6 булсны чулууны судалгаа миний анхаарлыг татсан юм. Эдгээр дурсгалууд нь 13 дугаар зууны төгсгөл үеэс 14 дугаар зууны дунд үе хүртэлх цагаатан улсын түүхэнд төдийгүй тухайн үед холбогдох улс төр шашны олон харилцааг судлах боломж өгдгөөрөн ихээхэн ач холбогдолтой юм. Хэдийгээр эрхүүдүүд өвөг дээдсийн шүтлэг зан үйлийг марцгаж гисэн эцэг Антон Мастай эрд тэдний тухай олон мэдээ баримтыг бидэнд үлдээжээ. Антон Мастарт Христийн шашны сайн мэдээг түгэж үйлчилснээр түүний гавья хязгаарлагдахгүй. Тэрээр Ордос нутгийн аман зохиол, ард олны зан заншил, үүх түүхийг судалж, Ордосын аман зохиол гэх бүтээлэн туурвиж соён гэгэрлийн зам мөрийг утгаар нь бүтээж чаджээ. Мөн Христийн шашин дэлгэрүүлэгч Джеймс Гилмор нүүдэлчдийн ахуй байдал тэдний шашин тандах хандлагын талаар тэмдэглэж үлдээсэн нь ихэд хүн цэнтэй бүтээлд тооцогддог юм. Тэрээр 19 дугаар зууны далаа донд нүүдэлчдийн дунд суурьшин Монголын тал нутгаар хэд хэдэн удаа аялсан байдаг. Монголчуудтай ойртон нөхөрлөж, богино хугацаанд монгол хэлийг сураад сайн мэдээг түгэж эхэлсэн байна. Төвний бичсэн монголчуудын дунд аяллаа тэмдэглэл нь ихэд алдаршжээ. Энэ ном тухайн үеийн Европын уншигчдад монголчуудын тухай олон шин мэдээллийг дамжуулснараа ихэд үнэлэгдэж байлаа. Джеймс Гилморын энэхүү бүтээлийг шүүмлэгчид жинхэнэ үдсэн харсан туулсан зовлон бэрхшээлээ үннээр бичсэн тул өнөө үеийн Робинсон Крузо гэж үнэлэгдсэн юм. Rediscovery of Tartary. Монголын эзэнт гүрэн мөкснөөс хойш хэдэн зууны дараа католикийн шашин дэлгэрүүлэгчид дахиад цагаан хэрэм рүү өгж ирсэн юм. Бид нар нүүдэлчдийн дунд дахин дэлгэрсэн энэ шашин дэлгэрүүлэх үйл ажиллагааг хоёр үед хуваан авч үзэж болох юм. Нэгд нь шууд бусаар нүүдэлчдийн тухай мэдээ үлдсэн. 17 дугаар зууны ихэнх үед Иесутууд Хятад болон Төв Азийн газрын зураг үйлдсэн бөгөөд хэдийгээр тэд монголчуудын тухай сайн мэдэхгүй ч санаартан Мартино Мартини анхны мэдээг тэрхүү газрын зурагт тэмдэглэж үлдээсэн байт юм. Хоёрт нь шууд байдлаар нүүдэлчдийн тухай мэдэж авсан. 17 дугаар зууны сүүлээр Иесутийн санаартан Фердинанд Фербест Хятад ирсэн бөгөөд анхны цагаан хэрэмний цаана байгаа нүүдэлчдэд хүрсэн байдаг юм. Тэрнээс хойш нэлээдгүй тооны католик шашин дэлгэрүүлэгчид нүүдэлчдийн дунд хүрсэн бөгөөд энэ нь зүүн гарын хан тулс ойрд монголчууд байсан юм. Дундад зууны Монголын эрдний нийслэл хар хором хот 140 жил оршин тогтносны 32 жилд нь Монголын эзэнт улсын нийслэл байлаа. Энэ хотын ширхэг чулуун хүртэл үн цэнийг агуулж эдүгүй үед хүрснийг эрдэмтэн судлаачид нэн илрүүлсээр байна. За хар хором хотын археологийн судалгаа бол энэ 2000-аад оны үеэс эхлээд одоо нэлээд шин шатнд бол өргөжсөн. За үүнийг Монгол улсын шинжлэх ухааны академийн түүхийн хүрээлэн, за хожим археологийн хүрээлэн болсон. За энэ судалгааны байгууллага холбооны бүгд найрамдах Герман улсын археологийн хүрээлэн Бонн их сургуультай хамтарч хотын хэд хэдэн төрөлд бол малтган ажил явуулсан. За энэ дотроос хотын хойд хэсэгт 2006-аас 9 оны хооронд бол маллага хийсэн байна. За энд нэг тусдаа нэг барилгын үлдэгдэл бол одоо түүхийн хоёр өөр цаг үед холбогдох үлдэгдэл олдсон. За тэгэд эндээс гарсан нэг сонирхолтой зүйл бол ханын шаваасны хэсгүүд байсан байна. За тэр шаваасан дээр мөн одоо үл мэддэг бичээсээр бичсэн энэ бичгийн жижиг хилтерхий хэсгүүд бол олдсон. Тэгээд зарим судлаачид бол үзэхдээ энд бол анхандаа Христийн шашны нэг тахлын газар байсан бол та энэ бол тэр Сирийн Странгело бичгийн хэсэг байж магадгүй.
ийм байх хамгийн өндөр магадaltaй байна. За тэгээд хожим одоо юан бүрний үед энэ одоо сүм юм уу энэ тахлын газрыг зориултыг өөрчлөөд бурхны шашныг хийд болгож ингэж зассан байна гэсэн ийм таамаглал байгаа. Дундгов аймгийн орон нутгийн музейд хадгалагдаж байгаа он цаг нь тодорхойгүй Христийн шашинтны хүрэл загал маань Монгол орноос олдоод байгаа энэ төрлийн олдврын нэгэн онцлог дурсгал юм аа. Ромын папаас хамгийн анх хар хойно руу илгээгдсэн хүмүүс бол Францисканууд юм. Яагаад заавал Францискануудыг явуулсан бэ гэвэл Ромд ихэнх христийн шашинтнуудад төвлөрч илгээлт хийгдэхгүй байсан учраас хол газар явуулсан нь нүүдэлчдийн нутаг байлаа. Тухайн үед команчуудын нутагаас цааш христийн шашин дэлгэрээгүй гэж үзэж байсан болохоор цааш нь илгээхээр шийдсэн байна. Энэ явуулсан элчвэл Лано Карпини. Түүнийг Христтэй их адилхан царайтай хүн байсан гэдэг. Тэр гүйв хантай ам хилэн амархан олдсон байна. Тэдний ертөнцийг үзэхүүзэл нэг байсан болохоор өөр хоорондоо ойлголцсон гэж зарим судлаачид үзэхэлдэг. Уильям де Рубрук бол Монгол дэлгээгдсэн хоёр дахь Францискан бөгөөд монголчуудын талаар илүү дэлгэрэнгүй мэдээлэл үлдээжээ. Мен 242 оны 4-р сарын 16 бол 4-р папа Лано Карпинийг Монгол руу илгээсэн өдөр. Энэ байшинг 1870 онд Карпинид зориулж барьсан юм. Дэлхийн 2-р дайны үед нэлээдгүй сүйдэж 1949 онд сэргэн засварсан юм. Жирардо Дутория гэдэг хүн Гүйг хаанд папын илгээлтийг гардуулж байгаагаар энэ зургийг зуржээ. Монгол улс их юан улсын үеэс эхлээд бурхны шашныг хамгаалах шашин болгож эхэлсэн юм байдал харагддаг. Ягаад гэвэл Ховлын хаан өөрийнхөө төрийн ордонд төвдийн лам Багмалавыг залж төрийн улсын багш өргөмжлснөөс эхлээд христийн шашны энэ Донецкийн урсгалын өөрийг хориол их багассан түүх харагддаг. За үүний дараа Монголын нөгөө эзэн тулсын задрал за монголчуудын дотоодын улс төрийн хагаралтай холбогдоод энэ шашны үйл ажиллагаа үндсэндээ Монгол дахь үйл ажиллагаанд суларсан. Тэдний нүдэл үнний эрэлд байлаа. Жухамхүү үннийг олж мэдэх гэсэн он удаан жил хийсэн хатуу ширүүн тэмцэл байлаа. Өвдөс хүрсэнгүй, ирсээр, нүүсээр, эц төгсгөлгүй урт удаан аян одоо ч тал нутгийн дээгүүр хөвсөөр. Хожим Монголын тусгаар тогтнол алдагдаж манжин иргэшээлд орсон нь монголчуудын хувьд түүхэн гунигт цаг үе байлаа. Энэ үед монголчууд манжин зах хязгаар болж хувирсан ч тэдний дунд шашин дэлгэрүүлэх үйл ажиллагаа христийн шашны зүгээс зогсоогүй байдаг. Тэгэхээр энийг маш олон тооны энэ христийн шашны мишанерууд за шашин сурталчлагч нар дэлгэрүүлэгч нар ирж исэн тухай мэдээлэлүүд бол олон үлдэж хоцорсон байдаг л да. За ялангуяа энэ 19-р зууны үед болж ирэхэд нөгөө манжчин улс өвчин сулраад тэгээ манжчин улсад одоо олон
Европын эзэнт гүрнүүд ноёлох улсын цаг үеэс эхлээд христийн шашныг түгээн сурталчилгын үйл ажиллагаа зөвхөн манж бүрэн төдөөг Монголд ч гэсэн нэлээд эрчимтэй явагдсан байдаг. Тэгээ энэ дагуу хамгийн одоо бидний сайн мэдих олон тооны эрдэмтэн судлаачид явж исэн байдаг л да. Тэр бидний одоо Божны байна, Рамстэд байна, Антамастер гэх байна гэмтийн одоо хүмүүс бүтээлүүдийн мэд түүхэн бүтээлүүдийн мэддэг, угсаатны зүүн бүтээлүүдийн мэддэг. Эдгээрийн бас цаад гол зорилго бол христийн шашнаас түгээн дэлгэрүүлэх юм хүмүүс байлээс одоо Шмидт гэдэг байна. Одоо судлаач Шмидт бол анх удаа Библийг монгол хэл дээр болгосон. 1990-ад оны сүүлээр судлаач доктор Ганбаатар Монголын нууц товчоог Библийн судартай зэрэгцүүлэн хийсэн ажиглалд хэмээх судалгааны өгүүлэл анхлан бичсэн нь Ариун номын мөрөөр хийсэн үнний эрэл байлаа.